морь молор эртэн Монгол хүний ховор эртэн үйл уул нь угалдарсан өндөр сүрлэг монь уулынхаа нөмөрт нутаг хот идэл аж турсан урд түмэн маань адууг алаг нүднийг цэцхий шиг хайрлан хамгаалж арчилан дудамдаг ахуй уламжилтай байлаа. Энэ урган морь гэсэн юм чинь бол тэр баас нь бол яг хэлбэл яг манай тэр нутаг адуугаар оролдвол чи шүдлэн шижааланд нь бүр сургачих юм чинь шижааланд нь хайрна. Соёлноос сурна. Ердөө энэ өрөөсөн насандаа морийг сурдаг юмт. Хамаг багтаа нэг жил бүтэн нэг жил заавал унах хэрэгтэй, эдлэх хэрэгтэй. Гүйчд эдлэн. Ингээ тэрийг бүр үүх тосыг арилаад биеинд нь тийм хар тамир суулгасан хойно одоо сая урган сургана. Энэ эдлэгээ гүйцсэн морь бол чи яаж жарья болно? Бэсрэгдүү шүү морьоо ургалж байна. Энэ бэсрэгдүү морь нь бол нэг сайн хурц зайтай, хурдтай. За энэ урган морийг сунгахад бол чи жоо ахархан хөл бүдүүн тамирлаг шүү. Ахархан ийм морьдолсан. Муу хүнээс дээр ухаантай, муухай ус уудаггүй адуу гэдэг үнэхээр сэргэлэн амтай. Хэрийн хонгор салхи мундааг нь илгэж байснаас өөр хүний гар хүрч байгаагүй эмнэг догшин амтныг ундлаг эдлэгэнд дасгана гэдэг адуучин хүний ур ухаан дэм билээ. Энэ ч утгаараа адуучин хүн гэж хөлгийн нуруунд амьдрал өргөсөн хөдөө нутгийн хиймэр сүлд юм да. Жинхэнэ нотны морийг бол тэр яг хэлбэл тэр эхлээд урах сурахын үед бол нотолж болно. Тэр нотлол яаны хүрт сайтай бол. Тэр үед одоо би энэ арилаа таяаны шав байхад яаны би тэгэхэд одоо 17 байсан. Өглөө нар бутул дуудна. Өглөө тэр үчи өглөөс хадуусууд. Тэгэхээр тэр бүсгүйгээ эрт босон. Босох чинь чэш анж. Тэр нэг чаа уучаа нартай жирэг адуун чагаалаад. Очлоо намайгаар ургуулна тэр бүсгүйгээр нарт тав. Нэг гариг сүлд нь тэр арилаач өмдөөг сул ногтол нь ургалаад ногтол нь үнэн ногтолдог байсан. Аль аттаа тэмээ ургалвал тэгээ ногтлол нэг гариг дотор дахиад тэр чинь гарсан юм айгуул ургатай хүнээс ч өмнө очоо ногтолж. Ингэж сургадаг байсан. Агармах хөлгийн сүрдэшгүй омог адуучин хүний мухшгүй зориг. Адуу ургалах, уургийн морь сургах, морин дээрээс эмнэг нотлох гээд аль алинч адуучин нэрийн тусгай мэрэгжилгэлтэй. Тэгэхэд урд нутгийн өсгөлөнд бүсгичүүд энэ бүхнийг эрцүүдээс дутуугүй өв дүйтэй хийж чадгаараа хол ойртоо алдаршжээ. Энэ урган морь гэсэн юм чинь тийм. Чи өөрөө үжид танихад бол одоо энэ би энэ урган морь хийх юмаа гэж бодсон. Дахиад чи эдлэн энэний ухааг нь үжин. Тэр ухаантай юм чинь тэр чинь чаана яасан ч онтоо. Тэр бичиг сурахгүй хүүхэдтэй ч ай байдал. Энэ юм сурах морь чинь зүс одоо чи эдлээ ирүүлж юм мэдэгдэнэ. За ингэхэд чи одоо чи дөрөв мөчх нь одоо жаа гэх юм уу, мах мод гэх юм уу, тамиртан гэх юм уу. Тэр чинь бүр мах модонд нь байх учраас энэнийг чайхан жогчуулаад эдлээ. Ингээд сайхан урган морийг авах юм бол чи одоо чи юм уу хотгоороо мах эцэнтэй чи ай байдал. Ийм болно. Энэ морины ухаан гэсэн юм чинь бол хүнээс сүрхий шүү хөөе. Дээдээс үүссэн малчин заяа, дэлхийд ховорхон морьтой заяа, уурах найхал зүйлсэн адуучин урд нутгийн хиймрээ.